За өдрийн минь би тантай далд халамжийн талаар ярих гэж байгаа. Ер нь Монгол Ардын нам маань бол манай иргэдэгээ мдээгүй байхад нь хүртэл халамжлаад явж идэг. Тэгээд энэ хагас коксын түлшийн талаар ярих гэсэн. Манай улс өөрөө нүүрсний ариун их нөөцтэй хэрнээ хятад улсаас нүүрсээ худалдаж авч өвлждөг болоод жишг тогтоод 2 жил болох чинь. За анх худалдаж авсан нийт хэмжээ нь болохоор 360 мянган тонн байсан. Нэг тонн нь 738 мянган төгрөгөөр хил дээр ирдэм байна. А тэндээс Улаанбаатар хотод ирэхдээ савлаад ачаад орж ирэхдээ сая 160 мянган төгрөг болчихж байгаа. А үүнийгээ иргэнд борлуулахдаа бол 200 мянган төгрөгөөр борлуулнаа. За зөрөө 960 мянган төгрөгийг нь бол төр даадаг буюу татвар төлөгчдийн мөнгөөр энийг даадаг. Энийг бид нар халамж гэж нэрлэж байгаа. Энийг хүмүүс мэдэхгүй ч гэсэн энэ өөрөө халамжийн хэлбэрээр явж идэг. За тэгээд өнгөрсөн жил 220 300 нийтдээ бол 355 тэрбум төгрөгөөр хятад улсаас бид бүхэн нүүрс аваад түлээд дуусгасан. Энэ жил ахиад нийслэлийн төсөв дээр ахиад хятад улсаас нүүрс худалдаж авнаа гэд 280 тэрбум төгрөгийг баталчлаа. Энэ өөрөө яг үнэхээр бидний үндсэн бодлого муу юм уу? Нөгөө өмнө чинь 5 толгой түлш шахмал түлшний компани дээр чинь бүр жил болгон 200 тэрбум төгрөгийн бас ийм хэмжээний халамжийн зардал гараад за тэгээд нийтдээ 1.5 их найдын алдагдaltaй болоод одоо дотооддоо ч үйлдвэрлэж чадхаа болоод хятадаас бид нүүрс авдаг болчоод байна. За энэ бол өөрөө далд халамжийн нэг хэлбэр. Иргэдэд маань бол шууд бодит үр дүнгээ өгөхгүй Улаанбаатар хот утаатай хിവэрэ байгаа. Тэгсэн хэдий ч ингэж явдаг. Ер нь би танаас асуумаар байна л та. Энийг төр хийдэг буюу сүүлийн 10 жил дангаараа засаглаж байгаа Монгол Ардын нам энийг удирдан зохион байгуулж жил болгон 200 гаруй тэрбум төгрөгөөр энэ Улаанбаатарчуудын түлшний асуудлыг шийдсээр ирсэн. Та чөлөөлөе гээд байгаа. Ерхий сайд хариулъя. За агаарын бохирдлыг бууруулахад л хийж хэрэгжүүлж байгаа алхам. Энэ жигэнсэн нүүрсийг иргэдэд яг гэрт нь бол арай бага үнээр аваачихын тулд төсөвтөр ачаал аваад ирсэн юм бэл. Гэхдээ Багнуур дээр пиролизын үйлдвэр байгуулах ажлыг анх Гантөмөр дарга битээр ярьж эхэлсэн. Тэрнээс хойш одоо хэдий ч удажгүй. Тэгээ би энэ ажлыг явуулъя гэж бодож. Тийм учраас эх жилээс энэ ажлыг зогсоох ёстой. Энэ гаднаас түлш авдгийг. Тийм учраас Багнуурын пиролизын үйлдвэр дээр 350 мянган тонн нүүрсийг шинжилүүлээд сайн гэдэг дүгнэлт гарсан. Одоо Синошүр баталгаа гаргахаар шийдчихлээ. Сая Далианд би хятадын ерөнхий сайд энэ асуудлаа уламжилсан. Болж байна. Одоо эх 7 хоногийн 2 дахь өдөр Багнуурын пиролиз үйлдвэр дээр ажиллаад нээлтийн сонгон шалруултаа зарлаад эх жилээс агаарын бохирдлыг бууруулах энэ одоо жинхэнэ нүүрсийг Багнуурын уургаагаа түшиглээд би хийнэ гэдэг ийм одоо бодолтой бол байгаа. Тэгээ ер нь түүхийд үйлдвэрлэдэг түүхийг нь л одоо арилгая л гэж ингэж зорьсон. А энэ жилийн хувьд бол нийслэлийн иргэдийн хурл шийдсэн гэсэн сүүлийн би мэдээллийг авлаа. Хэрвээ ингээд шийдэхгүй бол өртгөн иргэдээр аюу өндөр тусгал юм байлээ. Тэгэхээр Багнуур дээр бид нар нөгөө нэг яг нөгөө хөх нүүрсийг жинсэн нүүрс хийхийн тулд намар амжихгүй юм байна. Тий. Тэгэхээр Багнуурын пиролизын үйлдвэрийг байгуулах энэ ажил дээр би одоо дараагийн 2 дахьд очино. Тэгээ энэ ажил дээр бас Цэнгүүн гишүүн бол өнөөдөр хамгийн ажил хэрэг санал тавилаа. Тэгээ би өөрөөр чинь одоо энэ ажлын хэсгийг ахлуулж болж байна. Багнуурын пиролизын үйлдвэр дээр очие. А энийг би явуулна. Би Гантөмөр дарга байхгүй гарчлаа. Тэгээс Гантөмөр дарга таарлах болгондоо яриад дий. Тэгээ тэрнээс хий гэсэн хүсэл эрмэлзэл байгаа юм шиг. Тэгэхээр би бас хийж үзүүлье. Цэнгүүн гишүүнийг 1 минут сонгоё. За тэгэхээр Монгол Ардын намын дарга учрал ерөнхий сайд сая хэллээ. Монгол Ардын намынхны одоо хатгадаг энэ түлшний сүлжээг бол таслан зогсоох юм байна гэж мэдэгдэж байна. За тэрэн дээр хүрсэн байгаарай. Энэхүү өвлийн дараагаас эхлээд энэ дээр бол тууштай хяналт тавьж ажиллана гэдгийг энэ таршинд хэлмээр байна. Ер нь түүнчлэн бас ер энэ утааны асуудал бол эрчим хүчний хомсдол тэр чигтээ. Эрчим хүчийг бид бүхэн маань чөлөө зах зээлийн зарчмаар явуулаагүйгээс болоод өнөөдөр эрчим хүчний дутагдалд орсон. Энэ өвөл ахид эрчим хүч тасалдуулахгүй байхын тулд аукционыг маш хурдтайгаар зохион байгуулад шинэ станцууд орох ажлыг хурдтай зохион байгуулж байгаа гэдэг нь бол харагдаж байгаа. Гисэн хэдий ч өнөөдөр төрийн өмчт эрчим хүчний компаниуд дээр байгаа бүтээмжгүй байдал арилаагүй байна. Энэ өөрөө та энийга 100 хоног дотроо дагуулж шийдээд бүтээмжгүй орон тооны бус сонгуулийн шахаагаар тавигдсан намынхаа гишүүдийг ажлаас нь алаалаа гэж хүсье. Ерөнхий сайд 1 минут. Тэгээ ер нь дэлхийн бүх улсын орон лутаатаа тэмцдэг. Тэгээ янз бүрийн шийдлүүдийг гаргадаг. Энэ бол халамж гэхээсээ илүүтэйгээр иргэдийнхаа эрүүл мэндийн төлөөлөл хийж байгаа том алхам. Тэгэхээр энэ нийт өрхийн бараг 30% эзэлт юм л. Тэгээ энэ дээр тэр нийслэл төсөв дээр жоохон ачаалал нь авахгүй бол тэрийг төлж чадахгүй. Өвлийг давхад хэцүү. Ийм л зовлон байна. Тэгэхээр яг энэ цэнгүүн гишүүний хэлж байгаа шиг бид дотооддоо энэ нүүрс пиролизийн үйлдвэрийг байгуулж дотооддоо түлшээрээ хангадаг зохицуултыг хийх ёстой. Дэндүү их цаг алдсан. Тэгээ манай засгийн үед бол гангийн цогцлбор дээр 2 компани үлдчихлээ. Зэсийн цогцлборыг чи одоо компани шалгарчлаа. Багнуурын пиролиз дээр одоо ингээд синошүр баталгаа гаргацсан. Би шууд зарлана. Нээлттэй зарлана. Тэгээ яг эрчим хүч дээр бол таны хэлж байгаа яг энэ хэмнэлтийг хийхээс үр замгүй. Тийм учраас нээлттэй аукшнуудыг 5 байршил дээр хийхэд үн хартаа буухгүй гэж 6-аас доош буучлаа шүү дээ. Одоо ингээд дахиад 6 ADB-гийн 6-аг бас нээлттэй зарлана. Ингээд нууж хаах юмгүй л явъя.